Монгол Улсын ерөнхийлөгч улс оргилын чуулганд өөрийн таалдаар оролцож үг хэлж саналаа оруулж болно гэсэн залт өгч. За нэг дутагдал байна надаа. Тэгээд гой сайхан ярьж чаддгүй. Тэрийг бас уучлаарай. Улс оргилын дараа ирэх юм гүшүүдээ ерөнхий сайдаа өнөөдөр Монгол Улсын төвөнд нэгэн тэмдэглэгдэх хар өдөр тохиож байна. Монголын ард түмний ихтгэл найдварыг хүлээж манлайлан дагуулж төр улсаа удирдах үнэмлэхүүн эрхийг Монгол ардын намд авчирсан Монгол улсын 31-д ерөнхий сайд ухнаагийн хүрсэх таач тааварлагын аргагүйгээр учир битүүлэх шалтгаанаар үүрэгт ажилласаа нэн шуурхай огцохоор боллоо. Харамсалтай байна. Монгол улсын ерөнхий сайд Монголын ард түмний ихтгэл найдварыг өсвөртүүлэх ийм үйлдэл яагаад хийх болвоо? Үндэсний хэм нэгдлийг босноолох Монгол улсын ерөнхийлөгчийг илэрхий гүтгэх үг үйлдлийг яагаад хийх болов гэдэгт эргэлзсэн дээр эргэлзэж гайхын дээр гайрж байна. Улс Монголынхоо төлөө хоёргүй сэтгэлээр хамтран зүтгэсэн ерөнхий сайдаас маань ийм үг үйлдэл гарна ч нэ би бас сонсонгүй. Нэгэн зүйл маш тодорхой байна. Тусгаар Монгол улсыг эзэгнэн дарлах гэсэн тодорхой бүдгэлэл бүр тодорхой хэлэх юм бол улсын хурлын гишүүн ерөнхий сайд байсан Сүхбаатарын Батуулдын өдөртсөн бүлэглэл төрийн эргэлт хийж байна. Өнөөдөр оюу толгойн төслийн үйл ажиллагааг дотоодын төдийгүй гадаадын хууль хяналтын байгууллагууд шалгаж эхэлсэн бөгөөд гол холбогдогч нь Сүхбаатарын Батуулд гэдгийг хаа хаанаа тогтоогоод эхэлсэн. Энэ учраас тэр Монголын төрийг хямрааж Монголын ард түмний сонголтыг нугчин дарах ажиллагааг өдөртөн зохион байгуулж хэрэгжүүлээд эхэллээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд урд өмнөх үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн үеэс илүү нэгдмийн санаа бодол нэгэн зорилготойгоор хамтран ажиллаж улс орны өмнө тулгунтсан асуудлуудыг нэг цонхоор харж чадж байсан. Монгол улсын төрийн тэргүүн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн миний бий арчил анх эхэлсэн цэгтээ эргэж ирлээ гэж дүгнж байна. Монгол улс засаглалын хямралд орлоо гэдгийг улсын хурлын эндэр дээрээс дүгнэн мэдгэдэж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зөвлөлтөх ажлын хэсгийг миний бие өөрөө ахалж ажилласан байсны хувьд Монгол улсын засгийн газрын насчад урт удаан хугацаанд үр дүнтэй ажиллах ёстой хэмээн үзэж ерөнхий сайдын эрх мэдлийг нэмэгдүүлж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг саяхан баталж байсан. Иргэдийн сайн дураараа эвлэлтэн нэгдсэн жагсаалыг хэн нэгэн өдөртөн зохион байгуулсан мэт илтгэд хуурамч мэдээлэлд итгэн гаргаж буй мэдгэдэл би туйлын харамсалтай байна. Өөрийнхөө шууд өдөртөж буй тагнуулын ерөнхий газар болон цагдаагийн ерөнхий газрын өдөртлөгүүдээс мэдэх бүрэн боломж бас байгаа. 2020 оны улсын хурлын сонгуулийн үр дүн бол Монгол улсын ерөнхий сайд хүрс сүхийн хувь хүний мандалал нэр хүндэд итгэж найдсан иргэд сонгогчдын сонголт байсан юм а. Гэтэл эдийн засаг цар тахлын нэн эрсдэлтэй цаг үед нийт ард түмний сонголт итгэл найдварыг хөсөрдүүлэх хүнд байхгүй. Би Монгол улсын 31-дэх ерөнхий сайд ухнаагийн хүрсхийг үүрэгт ажилласаа чөлөөлөхийг огт дэмжихгүй байна. Энэ өндрөөс мэдгэдэе.